Японоос 2 тоглогчтойгоор шинэ өдрөлт эхлүүлж байна. Багийн олон тоглогч Төмөд цэг, багийн ахлагч Эрдэнэ Улган, жигжид тордын Баянжаргал, багийн хамгаалал тоглогч Нямдул өмгөд олон одоо бас яг Улаанбаатар клубээс тоглож байсан тоглогчд бий. За холбогчийн эсрэг байр дээр мөн одоо бас яг өндрийн тоглогч дээр хоёр тоглогч аваад ирсэн. Хоёр Япон тоглогчтойгоор тоглолт эхлүүлж байгаа Минтонет говь. А Дархан Могус Катлю Зиля гэж холбогчийн байр дээр тоглогч ирсэн байгаа. Холбогч мөнгө навчтай ирсэн. Нэргүүг довтгоо. Дөрвийн хаалтууд тун гой нийж өсөрж байна. Дөрвөөс явсан довтгоо олон содруулж бусаасан. Хариу довтгоо хоёроос явсан. Багийн ахлагч давааж явсан Эрдэнэ Улган довтгоог гүйцэтгээд 12-4 болголоо. Жаргалын хоёр довтгоо наавцсан байна. Довтгоо алдаар наавцсан байна. Намын довтгоо. За ард нам дээр тун гой довтгоо хоёр дэгэн тоглогч Катлю Зиля Жарспоны довтгоо нагаасан. За Нямдул пас өгсөн. За захаалаар эзэлсэн багийн тоглогч Катлю Зиля. За Косо улсын тоглогч шугамын хаалтан дээр тун гоё сүрлээ шүү. Эрдэнэ коллежийн лигч одоо салдартай. Ер нь өндөр тэсвэртэй тоглогч болонтой. Том лиг тоглож байгаа ирсэн тоглогч байна да. Хоёроор нэргүүг довтгоо явсан. За дараа санаа автууд явлаа. Жарспоны довтгоо, Зилагийн хаалт, нэргүүгийн 19 довтгоонууд авч Пүрвживийн хууралд. За олон улсын мастер Чимболтын халиун. Тун сайхан хамгаалсан дөрвөөс довтгоон дээр хаалт навчтай. Дөрвийн довтгоон дээр хаалт маш зүйтэй өгч байна. Багийн тоглогч Анужин дахин нэг хаалтыг навчтай өрөөд оноогоо авлаа. За өнөөдөр эмэгтэй хоёр тоглолт, эрэгтэй нэг тоглолт явагдах баяртай. Сүглэг магийн давдалт. За хоёр дөрвөн дээр шууд довтгоо явуулаад Анужин багийн холбон тоглогч оноо сайхан явуулж байна. Хилчин клуб холбогчийн байр дээр тоглогчтой, өөрийнхөө хашин холбогчтой гаднаас Дархан Могусоос гаднаас холбогч ирсэн байна. Голын тусалсангүй захиргаа. Булган Нэмрийн хаалт. За Эрдэнэ Улган, Булган Нэмэр гэсэн хоёр тоглогч ирнэ одоо бас хоорондоо их олон жил тулцсан тоглогчид дөрөв дээр дотоо холболтон дээр Эрдэнэ яг довтгооныг алаар оноогсон. Инхилэг алаа өгч байна. Хаалтыг задлага одоо бас маш сайн тактик. Аа хаалтаас ороод ирсэн бөмбөгдөр шууд довтгоо явсан оноогоо аваад ирсэн. Даваж ямсан Эрдэнэ Улган нэгдүгээр мөнгө навчтай нэргүүгээр явдаа ганцхан хаалтаа гаргаад ирсэн шугам дагуулсан. Шугам дагуулж довтоод оноогоо авсан. Нэргүй ай ай. Нэргүүгээр хууралт явсан. Араас буулга. Эрдэнэ Улган гурав араас довтгоогоо оноолгож авлаа. За 25-9 харьцаатайгаар Минтонет говь ихний ээлжийн тоглолтод ажлыг авлаа. Хоёр бүгэ 2 дугаар ээлжийн тоглолт талбайд эхлэх бэлэн болж байна. Эхний ээлжийн тоглолтод 25-9 харьцаатайгаар Минтонет говь ажлыг авсан. Довтгоон дээр 16-2 гэсэн үзүүлэлт харагдлаа. Довтгоо илүү явсан Минтонет говь. За тэгээд багийн хомдогч Анужин хаалтан дээр сайн тоглолцлоо. 2 довтгоо 2 хаалт. Холбогчдод одоо 4 оноо явуулсан байх шүү. Торны ирмэгтэй эвгүй орж ирсэн. Набахгүй хоёр араас нэргүй нэлийн өндрөөсөр чуурсан 3 оноогоо олгож авсан. Нэргүй. За дутуу бөмбөгдөөс довтгоогоо явсан хаалтгүй довтгоолоод Булган Нэмрийн хамгаалалт амжилттай. Хөслөнгийн довтгоо, Инкс хоёрын довтгоо байна. Жамин бүрийн Инкс хоёр. 2 дөрөв ээлжийн тоглолтоор ярилцаа 3-5. Нэгдүгээр мөнгө навчтай 2 дөрөв дээр хууралт явлаа. Катрил Зиля тун гоё мэдэрлээд хамгаалах зэн дээр унгалаа. Инхүлэгийн давдалт. Инкс хоёр хамгаалсан намын довтгоо. За Жарспон. Хотын хэмжээтэй гүйцэж байгаа нэрцэг 9-5 болгосон. Мизухо. Сэрэг довтгоо Булган Нэмэр. Аа гол таалаа. За солилцоогоор урд орж ирсэн Инхчин хаалтыг навчтай өрлөө. Сайн давж байна. Нэргүүг таталт оруулсан. Яа. Булган Нэмрийг сайхан мэдрээд эсрэглээ. За засварлын өмнө Инхчин Булган Нэмэр дээр хаасан. За багийн голын агш Жарспон Тайланд тоглогч давуултаар оноо авсан. Дархан Моголсын давуулт ихний оноо ши. Эхний өдөр давуулт оноо байгаагүй. Инх соёлын хуралд. Алдаагаар дугуулад оноо гарлаа. За энэгүүрээ лигийн тэмцээн эргэн сэргэснээс хойш лигийн 2019 оны лигийн аварга мөн одоо 21 оны лигийн хөрөн медаль байх ёстой. За хүслэнгийн тулах амжилттай болж оноо хөдлөглөө. Нэргүүдэр хаалт оновчтой. Нам нутгайлаа. Ингэч ингэ нутгаа. За баг обнуулагч Даян Дэржан хожин багтаага тун гой нэгдэжтэй. Монгол улсын шишээ голд тоглогч. Хагасыг гол. Я Ирина Хата. Өдөр төсөрсөн татхуул өмжиг бөмбөг явлаа. Я Мизухо. Давуулт аваад ирсэн. Инэво Мизухо. Тэгээ хоёр Японы тоглогчид хоёулаа Японыхоо их сургуулийн лигт одоо баг тоглож байсан юм тоглогчд байна. Аль аль анхныхаа карьераа манай улсад эхлүүлж байна да. За төгсгөл яаж их нөө? Нэргүүгийн давлалт урд тун гоё орж ирсэн. Насан жаргалын товтгоо Баяр чулууны насан жаргал төгсгөлийг хийлээ. Я 3 дахь ээлжийн тоглолт өндөр тоон дээр орж ирээ. Төгсгөлийн хийлээ насан жаргал 25-15 харьцаатайгаар Говьт аймгийн интернет хувь клуб үндэсний дийлэнх тэмцээний 2025-26 оны шинэ өдрийн тойргийн эхний ажлаа авлаа. Яг тоглолт байна. Интернет хувь тун гоё гар нийлсэн тоглолт байна. Алдаагүй тоглолт үзүүлж 3 дахь харьцаатайгаар эхний ажлаа авлаа. За тэрнээ Дархан Могулсын хувьд ирэхэд 2 болон 3 дахь ээлжийн тоглолтууд нэлээд байраа төрсөн тоглолтыг эхний тоглолтонд хийлээ. Тэрэнд 2 болон 3 дахь ээлжийн тоглолтууд нэлээд сул оноо ихтэй, алдаа ихтэй юм тоглолт хийвчүү да. Дараагийн тоглолт эрэгтэй багуудын тоглолт байгаа. Тунгадахгүй Төв Миг, Миг Wolves, Интернет говь клубын тоглолтоор уулзцгаая.